Монгол анхны ерөнхийлөгч бол төсвийн бодлого, за төсөв батлахад энэ юм байж болохгүй. Ингүүл одоо эдийн засгийн хүндрэл үүснэ. Эдийн засаг цаашдаа бүр нурнаа гэдэг энэ асуудлыг зөрөгтэй хэлдэг байх хэрэгтэй. Энд чинь бас энэ их хурлт чинь арчилсан намын бүлэг гэж байна. Олон бас туршлагатай эдийн засагчд байна, санхүүчд байна. Бид нар дэмжин штэ. Энэ эдийн засгийн хямралыг яаж ч дараад, гойж чимээд нөгөө тоогоор гараад ирдэг зөвлөгөл доо. Одоо нийслэлд аз жаргалын индекс 92% таагаад 20 телевизээр ярьсан ч гэсэн орой болгон хүмүүс 3 цаг төгжрээд энэ ингээл худлаа гэдэг нь гараад ирдэг л байхгүй юу. Тэрэн шиг энэ мөнгөний бодлого дээр тоонуудыг нэг бүрчлэн үтсэн. Маш аюултай нөхцөл байдалд үүсцэн байхад яг одоо мөнгөний бодлого дээр ийм бодлого баримтлж болж гин үгүй юу. Энэ чинь ковид гэдлэхий даяараа маш өөр одоо асуудал руу шилжсэн байж гин. 1994 оны төвшөнд хүрсэн байгаа шүү дээ. Макро эдийн засгийн маш олон үзүүлэлтүүдийг нэгтгээд үзэхэд 94 оны төвшнлөө хүрсэн байгаа. Өнөөдөр аж ахуйн нэгжүүд маш хүнд байдалтай байна. Зээл олдохгүй байна. Зээл олох гээд хүмүүс одоо хийдэг нь 5%, 10% нь авилгалт өгдөг болсон байна. Өдрийн зээл гэж ямар маш олон хүмүүс амьдралаа алдчихжээ шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид бол ийм тайлан тавиад мөнгөний бодлого яриа суумааргүй байна. Сүүлийн 4 жил бид нар 10 их найд төгрөг хэвлсэн байгаа. Тэгэхээр 2016 он хүртэл нийт зах зээл дээр эргэлж байгаа мөнгөний дүн 10 их найд багт яагаад 4 жилд 10 их найдыг хэвлчих вэ? Энийг хариулаач. Тэр Давос өрн гишүүний хилээд байгаа тоо байна шүү дээ. Үйлдвэрүүд барья, сумдуудад үйлдвэр барья гэдэг. Гэтэл тэрий чинь өлхөн хийчих мөнгийг та нар хэвлсэн л байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг хариулт авмаар байна. Дээрээс нь Капитал банкнд 340 тэрбум төгрөгийг алдсан байгаа. Тэгэхээр энэ 340 тэрбумаар 340 үйлдвэрийг сая Давос өрн гишүүний үйлдвэрийг барих боломж байсан. Та нар энэ хяналт шалгалтаа бичиж өгж штэ орой болгон 17 цагт 100 улсын хяналтын байцаагч хянаад байж идэг. Энэ байцаагч нар яагаад энэ мөнгийг хянаагүй? Хяналт шалгалч одоо байгаа мó байхгүй мó? За дээрэс нь энэ бодлогын хүү нэмэгдээд 5.3 их найдыг арилжааны банкудаас аваад төвлөрүүлээд тэгээд сайхан 500 тэрбум төгрөгийн зардал зүгээр ингээд арилжааны банкудад төлөөд байж байгаа. Энэ мөнгүүдээ банкудаас татахгүйгээр тэр мөнгө хэрэгтэйгээ хувийн хвшлүүдэд өгч болтгоо мó? Тэр зээлэндээ гаргаж болтгоо мó? Мэдээж та нар бол чанаргүй зээл гэдгээр ам таглахал бахалтай би мэдэжин. Чанаргүй зээл чи өнөөдөр 18% хүрчихсэн. Банкны салбар хямарчихсан. Тэгэхээр энэ том асуудлаа ярьмаар байна. Өнөөдөр бол зүгээр ингээд хаагаад ээж болно л доо. За хоёрдугаар валютын ханшны асуудал үүж байгаа. 40% унсан. Иргэдийн карманаас 40% бид хулгайлсан байгаа байхгүй юу? 40%. Ковидтай хамаагүй шүү энэ. Ковидын үе эхэлснээс хойш 3.8% ханш унсан. Бусад 36% нь ковидоос өмнө бид нар иргэдийн тэр тэтгэр цалингаас бол хулгайлсан байгаа. Ягаад тэр манай импортын 70% нийт импортын одоо сагсны 40% чинь импортын бараа. Тэгэхээр энэ бүх зүйлээ яах юм бэ залуучуудаа? Эн дээр хамтраад ажиллая. Эн чи эний чи шийдэгч ил бид нар энд сууж байгаа. Нууч хаах юм байхгүй. Одоо бүх юм чин тоогоор гараад ирчлээ ш. Цаашаа одоо нуух ямар ч шаардлага байхгүй. Тэгэл бүх юм ярахаар сонгуул сонгуул сонгуул. Одон төв гүшүүнд нэмэлт 1 минут. За тэгэхээр энэ ханшаа цаашдаа барьж чадах юм уу гэдгийг асуумаар байна. Саяхан одоо он гараад 2.3 тэрбум ам долларыг интервенцэд гаргасан юм шиг байна. Энийг тодруулаарай. Тэгээд ингэж 2.3 тэрбум ам доллар чинь маш их мөнгө шүү. Энийг гаргаад байхад ягаад ханшаа барихгүй байгаа? Өөр шалтгаан байгаа юм биш үү? Энэ аж ахуйн нэгжүүдийн нуруунд дэрчил энэ буруу бодлогоч ачаа ирнэ. Энийг хариулт амаар нь хоёрт энэ чанаргүй зээл нийтдээ одоо бараг 18% руу төхөөд шүү 11.3 банкны системийнхаа хэмжээгээр хугацаа хэтэрсэн зээл 6.5. Тэгэхээр энэ аж ахуйн нэгжүүдэл ажилтаа болгох дээр ажилмаар бах юм. Энд одоо зээл мэл өгөх юм байна уу? За тэгээ одоо он дуустал одоо ингээл их хурлын сонгуул дуустал бахан мөнгө төсөөлсөн байсан. Одоо орон нутгийн сонгуул гэдэг
За дараа нь ерөнхийлөгчийн сонгуул гэл ингээд та нар бахан мөнгө одоо энэ төсвөлж юм л да улс төрчин. Тэгэхээр энэ дээр л Монгол банк дугармаар байна. Энд чи одоо ингээд болохоо ажлаа. Тэр зол жаргал багта манай бүлэг дээр орж ирэл эн чин болно, энэ болохгүй гэд шууд өөрийнхөө энэ хараат бас байдлыг илэрхийлээл тоонуудад хийгээл явдаг байсан. Тэгэхээр энэ дээр залуучуудаа та нар жоохон хамтарч ажилламаар байна. Тэгээ энэ дээр бид нар дэмжие. Ийм одоо бодлогоор цаашдаа яваад бид нар энэ хямралыг улам л гүнзгийрүүлэх болчих гээд байна. За 83 Монгол банкны ерөнхийлөгч асуулт нар. Одоо дэгшний асуултанд хариулъя. Тэгээ энэ сүүлийн 4 жил Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн нэрсэн дүнгээрээ бас 10 их найд дээр томорсон. 27 их найд гэсэн бол 37 их найд. Тэгэхээр мөнгөний нийлүүлэлтийн бас ингэж томорсон юм чи бол яг л энэ эдийн засгийн өсөлттэй зэрэгцээл томорсон байгаа. За мөнгөний нийлүүлэлтийн томорсон юмнэр нэлээд гол үүрэг нь бол одоо алт манай валютын нөөц бас эзэлдэгэ. Ялангуяа 2016 оны төгсгөлд бол Монгол улс бол валютын баг нөөцгүй шахав. Одоо төв банк нь өөрөө баг 400 сая долларын ийм өглөгтэй ийм байсан бол одоо Монгол улсын валютын нөөц 3.6 тэрбум доллар болсон. Энийний баг 70-80% нь бол төв банкны өөрийнх нь валютын нөөц байгаа. Тэгэхээр энэ дүнгээрээ ингээ үзэх юм бол мөнгөний нийлүүлэлт томорж байгаа биш. Одоо чанар нь сайжирч байгаа гэж хэлж болохоор ийм зүйл. Тэгэхээр Монгол банк бол одоо энэ одоо энэ 20 он гэхэд бол одоо нийт 8 сарын байдлаар 17 тонн метал худалдаад авсан байна. Өнгөрсөн онд бол жилийнхээ дүнгээр 15 тонн байсан бол одоо ингээд 8 сарын байдлаар 17 тонн гэдэг маань өөрөө ингэж метал худалдаж авах нь бас тодорхой хэмжээний мөнгө нийлүүлэгдчихэдэг. Энэ утгаараа бол томорч байгаа дандаа чанаржиж одоо ингээд томроод явж байгаа гэсэн ийм тооцоолыг Монгол банк хийгээд байгаа. За капитал банкн дээр байгаа алдагдсан тэр 340 орчим тэрбум төгрөг бол өөрөө бол зээл болоод аж ахуй нэгжлэл байсан л өрөлтөө. Тэгээ тэр өрн төлөгдөхгүй байжгаад энэ банк нь өөрөө санхүүгийн хүндрэлд ороод татан буугдсан байна. Тэгэхээр одоо энэ муу зээлүүдийг төлүүлж аваад ийж л одоо өр төлбөрийг баригдуулах үүднээсээ Монгол банкнаас ирэх хөлөө авахч ажиллаад явж байгаа. За бодлогын хувь бол энэ онд 350 тэрбум төгрөгийн хөрөнгө хураагаад өчөө үздэг. Энийг засгийн газар шилж үзсэн гэдэг. Тэгээ одоо энэ нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал, мөн төрийн өмчтэй бас байгууллагууд энэ өрөнд нь одоо энэ үл хөдлөл хөрөнгүүдийг хурааж авчаад шилжүүлэх ажил хийгдээд явж байгаа. За бодлогын хүү энэ оны хувьд бол бүр 3.1 хувиар буурсан. Одоо өмнөх жилүүдэд бол ингэж нэг жилд ингэж 3.1-ээр буурсан нэг юм байдгүй. За 11 он гарахад бол 11 хувьтай байсан бодлогын хүү маань одоо 8% болчих ингээд явж байгаа. Тэгэхээр арилхаар бол эдийн засгийг дэмжих үүднээс ингээ мөнгөний бодлогын төлөө зөөлрүүлээд явж байгаа. За тэгээд энэ үнэт цасны хүү ингэж буурч байгаа нь өөрөө банкны хувьд бол бас нэлээд тийм сорилт болж байгаа. Ялангуяа төв банкны үнэт цаснд байршуулах уу, илүү зээлэндээ гарах уу гэдгээр ингээ явж байгаа учраас бол илүү эдийн засгийг дэмжих тал руу төв банкны бодлого явж байгаа гэж хэлсэн. За Монгол банкнаас дуудлага худалдаа хийж явдаг. Одоо нийт оны ихнийс хойш 2.3 тэрбум долларын нийлүүлэлт хийсэн 1.7 тэрбум долларыг бас худалдаж авсан байгаа. Ингээд цэвэр дүнгээрээ 700 сая долларын ийм интервенц хийгдсэн байгаа. За энэ мөнгө маань өөрөө бол илүү л харилцагчийн буюу бизнес эрхлэгчдийн ийм хүсэлтээр бол энэ долларыг нийлүүлдэг. Ялангуяа импортоор шатхуун авж байгаа компаниуд ч гэдэг юм уу, импортоор өөрийнхөө үйлдвэрлэлийг хөрөнгө оруулалт хийж байгаа, эргэлтийн хөрөнгө авж байгаа энэ компаниудад л нийлүүлдэг. Учраас бол Монгол банкны зүгээс нийлүүлж байгаа доллар маань илүү аж ахуй нэгжүүлдрүүл дандаа 100% шахуу очиж явж байгаа гэж. За мэдээж энэ ковидтой холбоотойгоор бол зээлийн чанар муудж байгаа. Ялангуяа Монгол банкны зүгээс бол бодлогын арга хэмжээнүүдийг авч бол зээлийн эргэн төлөлтөнд нь бол боломжуудыг өгч хугацаагийн сунгах гэдэг юм уу энэ байдлаар явж байгаа. За тэгээ одоо нийт зээлийн маань 17 их найз зээлийн маань 10% нь бол чанаргүй гэсэн зээл ангилалд явж байгаа. За одоо ковид хэрвээ эрсдэлтэй байдал маань гайгүй болох юм бол энэ чанаргүй зээлүүд бол эргээд хэвээ болох боломж нь байгаа болоо гэж харж байгаа. Тэгээд олон төв хөшөө нэмэлт юм бол. За тий. За баярлалаа. Би энэ капитал банкыг дурдсан зүгээр нөгөө зээл нь төлөгдсөн төлөгдөөгүй гэдэг утгаар биш. Капитал банкны энэ 340 хүрэхээс өмнө Монгол банк одоо 200 300 хүрэх үед нь энийг хяналт шалгалтыг зогсоож болоогүй юм уу гэж зүгээр жишээ татсан. Цаашдаа бас өөр банкуд ингээд гинт гинтл гайхшруулаад ийм чанаргүй зээлүүд гараад ирэх вэ?
Тэгэхээр одоо танайхын хяналт шалгалтны энэс хойш сайжирсан юм уу? Надад одоо өгсөн мэдээгээр арилжааны банкудаас өдөр бүр баланс тайланг нь оройн 17 цагт авдаг. Энэ ажлыг хяндаг ойролцоогоор 100 гаруй улсын хяналт шалгалтын байцаагч байдаа гэсэн нэг юм юу мэдээлэл байна. Тэгэхээр энийг баг дээр нь хянаад зогсоож болоогүй юм уу? Цаашдаа энэ хяналт сайжирсан уу гэсэн ийм л асуулт байсан. Жишээ тань. 83 Монгол банкны ерхлэгч. За. Монгол банкны одоо энэ санхүүгийн тогтвортой байдлыг хангах чиглэлээр бол бас хэд хэдэн ийм төлөвлөгөө арга хэмжээнүүд хийгээд явж байна. За, банкны системийн шинжилт гэдэг дотор бол бид аль аль хөр олон улсын стандартын дагуу банкыг хянаж шалгахаар явж байгаа. За, Capital банкны хувьд бол нөгөө би түрүүнд дурдсан тэр олон улсын валютын сангийн активийн чанарын үнэлгээний дүнгээр бол өөрийн хөрөнгө дутагдаад тэр өөрийн хөрөнгө дутагдсан гэсэн зүйлээсээ гарч чадахгүй байсараад ингээд дууссан. За, тухайн үед бол энэ Capital банкыг баг дээр нь байх боломж нь юу байсан гэхэлээ өөрийн хөрөнгөийг нэмэгдүүлэх гэдэг бас хугацаатай үүрэг өгсөн байсан. Тэр хугацаатай үүргээ бас харж ингэсээрээд 18 оны 5 сард одоо биелүүлэхгүй байсан учраас бол татан болгосон байгаа. За, одоо бол одоо банкны энэ дээр бол Монгол банкны хяналт нэлээд чангарсан. А, дээр нь бол одоо Монгол банкны хяналтын газрыг дотор нь бүтцийн хувьд 2 хуваасан. Яг хяналт хийдэг нэг хэсэг бүтцийн өөрчлөлт бодлого гаргадаг бас нэг газар гээд 2 газар болгоод ингэ явж байгаа учраас энэ нөр олон улсын тэр жишиг санаа За. Архимгшин Төмөр Баатарын хавьсайхан асуулт байна. За, баярлалаа. Цөмөнгнөө